Турбакино сувагт эргээд тавтай морил бид энэ удаад 16 ангитай амьдрал чамд жүрж өгвөл хэмээх Солонгосын олон ангит киног ярьж өгөх гэж байна. Ингээд кинонд орцгоё. Асрамжийн газарт амьдарч байгаа Эсүн гэдэг энэ эмээ өөрийгөө 70 нас хүрэхгүй гэж боддог байж л дээ. Харин өнөөдөр аль хэдийн 70 насыг даваад энд ирсэн байна. Багада өдөр бүр чангаар хашгирч хэлхийг хүсдэг байсан нэгэн хүслээ эргэнд орсдог. Тэр хүсэл нь "Ээжээ! Хурдан гэртээ ирээч" гэдэг ганцхан үг байлаа. 70 жилийн өмнө Эсүн жаахан охин байхдаа ээж нь өдөр бүр далайд шумбан далайн дунд түүдэг байсныг нь эргээс харж суудаг байлаа. Бусад шумбагчид эртхэн ирэг дээр гарч ирээд хүмүүстэй ярилцаж суудаг бол түүний ээж хэдхэн зоос илүү олохын тулд хамгийн сүүл хүртэл нь усанд шумбдаг. Жаахан охин эрэг дээрээс уйлж "Ээж минь надаас илүү тэр дунгаа хайрладаг болов" гэж боддог байлаа. Аз олоход тэр ганцаараа биш вэ. Хөршийн хүү Гуан шиг өргөлж түүнтэй хамт байдаг байсан. Хүмүүс хүртэл тоглоом хийж "Чи ээжтэй ингэтлээ санаа зовд юм уу? Хардаа ирээдүйн нөхөр чинь чамайг хүлээгээд нүүр нь улаацсан байж штэ" гэдэг вэ. Эсүн түүнийг очиж өшөглөөд "Яагаад дандаа нүүр чинь улаацсан байдсан бэ? Хин нэгэн цогцсон юм уу?" гэж шоолдог байв. Энэ бүхэн бараг өдөр бүр тавтагддаг байлаа. Тэр үед Эсүн заримдаа "Ээж минь намайг биш далайн дунд төрүүлсэн бол дээр ээж" гэж хүртэл боддог байлаа. Гэвч ээж нь тийм удаан шумбадч үргэлж олон дун олддоггүй байв. Нэг удаа нэг хөгшин эмэгтэй хүүхдүүдтэй хоол хийх гэж хэдэн дун гуйхад ээж нь уурлан "Би ингэж зовж олсон зүйлээ яагаад бусдад өгөх ёстой юм бэ" гэж хэлээд худалдаачдын сагсыг өшөглөн Эсүнийг дагуулan гэртээ хариу. Гэртээ ирээд Эсү уйлж "Та зөвхөн дундаа л санаа тавьдаг. Би өнөөдөр зохион бичлэгээр шагнал авсан штэ" гэхэд ээж нь "Тэр шагналаар чин дун авч зарж болох юм уу? Эсвэл эмгэн хүмүүс авч болох уу? Тэгвэл ах トゥ нартаа л очиж үзүүл" гэж хариуллаа. Тэр үеийн гэр бүлийн амьдралч сайнгүй байлаа. Ээж нь дахин гэрэлснээ дараа Эсүн тэр айлд хамт хооллох ирэхгүй болж эмээгэндээ очиж амьдрах ёстой болсон юм. Ээж нь цаг үргэлж эмээгэндээ очиод хоолоо ид гэдэг. Харин Эсүн "Тэнд би загасны ганцхан хэсэг ч идэж болдоггүй. Өнөөдөр ээжтэйгээ хамт гэртээ хоол идмээр байна" гэж гуйдаг. Яг тэр үед хойд эцэг нь орж ирэхэд Эсүн юу ч хэлэлгүй эмээгийн их рүүгээ явлаа. Хойд эцэг нь түүнийг үзэн яддаг байсангүй. Харин тухайн үеийн ёс заншлаар өмнөх нөхрийн охиныг хамт амьдруулахыг зөвшөөрдөггүй байсан юм байна. Эмээгэндээ Эсүн ач охин гэхээсээ илүү зарч шиг л амьдардаг байж. Тэр дандаа будаа агшааж, ширээ засаж, хамгийн хүнд гэсэн ажлыг хийдэг байхад аваг ах ихэнх хүү гэртээ суугаад ном үздэг байлаа. Гэхдээ дээрдээ дахаар ухаантай жишэлтэй. Нэг өдөр Гуан шиг 6 загас авчирлаа. Аваг ах нь "Би 5хан загас авсан биз дээ" гэж асуув. Үнэн дээр Гуан шиг Эсүнд зориулж нэгийг нь илүү авчирсан боловч нэгийг нь өнгөө өгсөн юм гэж худлаа хэллээ. Эсүн аяг тавг угааж байтал ээж нь ууртаа орж ирээд хоолны тавгийг нь түлхэн унгаалаа. "Та нар энэ хүүхдэд загас жөхгүй байгаа юм биз дээ" гэд хуучин нөхрийнхэн ээжийг хүртэл загнана. "Миний нөхөр тэнгэрээс хараад эргээд амилчмаар юм байна" гэж хэлээд Эсүнийг дагуул явлаа. Замдаа ээж нь "Чи миний юунд ингэтлээ дуртай байд юм?" гэж асуухт нь Эсүн "Та миний ээж болохоор" гэж хариулав. Ээж нь инээгээд "Тэгвэл хурдан том болоод өдөр бүр надад 100 вон өгдөг болоорой" гэлээ. Үнэн дээр ээж нь Эсүнийг авч явсан шалтгаан нь түүний шагнал авсан зохион бичлэгийг уншсанах байсан юм. Тэр зохион бичлэгтээ "Шуурга болсон ч ээж минь далайд шумбана. Ээжээ хурдан гараад ирээч. Би таныг харахгүй болохоор айгаад байна. Хэрвээ тэр дун 100 воны үнэтэй юм бол би бүх мөнгөө өгөөд ээжтэйгээ ганцхан өдөр хамт баймаар байна" гэж бичжээ. Ээж нь энэ мөрөөдийг уншаад нулимсаа барьж чадсангүй. Иймээс тэр Эсүнийг буцааж гэртээ авчирхаар зориг шулуудан шийдсэн юм байна. Шин нөхөртөө хүртэл "Миний охинтой муухай харьцвал би чамайг өөрийг чинь энэ гэрээс хөөн" гэж хатуу анхаарууллаа. Нэг өдөр Эсүн уйлан гэртээ ирэв. Тэр ангийн дараагаас илүү санал авсан мөртлөө зөвхөн орлогч дараг болсон байв. Учир нь нөгөө хүүхэд илүү баян алиах байсан юм. Үүнийг мэдсэн ээж нь хэд хэдэн ажил зэрэг хийж эхлэв. Тэр ч байтугай хөршөөсөө сувдан зөвлөлт хүртэл зээлж авлаа. Тэр гоёлын төлөө биш, сургуулийн багштай уулзахын тулд. Сургууль дээр очиход Эсүний зохион бичлэгийг модон хүрээнд хийсэн байхад нэгдүгээр байр авсан баян хүүхдийн бүтээлийг алтан хүрээнд хийсэн байлаа. Ээж нь тэр даруй багштай уулзсан "Өнөөдөр би нэгэн баярт үйл явдалд зориулж ирлээ" гэв. Багш нь "За ямар баяр юм бэ?" гэж асуухт нь "Миний охин нэгдүгээр байрт орох ёстой байсан мөртлөө хоёрдугаар байр эзэлсэн өдөр.
Миний охин ангийн дарга болох ёстой байсан мөртлөө зөвхөн орлогч болсон өдөр гэж хариуллаа. Багш баг зэрэг эзэн чи тухайн үеийн нийгэм ийм байсныг тэр ойлгож байв. Ээж нь авчирсан бэлэг нь үнэндээ авилга байлаа. Тэр зөвхөн охиноо шударгаар үнэлээсэ гэж хүссэн юм. Явхдаа Иесүнд ээж нь ядуу байж болно. Харин чи ядуу биш. Битгий том мөрөөдөлтэй амьдр. Би үргэлж чиний ард байна гэж хэллээ. Иесүн ч том болоод ээжтэй сувдан зүйлт авч өгнө гэж амлав. Энэ үгийг сонсоод ээж нь баярлсандаа нөхөр дээрээ очин гайхуулан ярьлаа. Нөхөр нь бид тэр хүртэл амьдаж чадах болоо да. Солонгос хүний дундаж наслалт ердөө 52 шүү дээ гэхтний ээж нь инээгээд би 60 70 насыг давж урт наслна. Дараа нь хангалуун амьдрна. Одоо жаахан ядуу байхад яах вэ гэж мөрөөдлөө ярив. Гэвч гэр бүл хүүхдүүдийн төлөө бүхнээ золиослсон эмэгтэйд хувь тавилан аз жаргал идэх боломж олгосонгүй. Тэр уушигны өвчтөй болж цаашид далаад шумбах боломжгүй боллоо. Нэг өдөр Иесүн ээжигээ өвчтөй байсан ч шумбахал хэрэгтэй. Өөр арга алга гэж хэлж байгааг нь санамсаргүй сонслоо. Үүнд ууралсан Иесүн ээжийнхээ шумбалтын хувцсыг авч шатав. Ингэснээр ээж нь дахин далаад шумбаж чадахгүй гэж бодож л дээ. Гунгасан Иесүн гэрээсээ гараад өөрт нь хоол авчирсан гуаншигтэй таарав. Энэ нь түүний сэтгэлийг бүрчих хөдлөглөө. Тэр нэг чулуу барин далаа руу хараад чи яагаад ээжийг минь 50 орхитгүй юм бэ? Яагаад түүнийг надаас булаач авах гээд байгаа юм бэ? Ээж минь бүх насаараа үхтлээ хөдөлмөрлсөн. Онгоцонд ч сууж үзээгүй, сувдан зуулт ч сууж үзээгүй. Сайхан хоолж идэж үзээгүй штэ хэмээн далааг буруутхан уйлав. Гуаншиг энэ үеийг ашиглан дөхөж ирээд Иесүнд ууттай дахиад нэм ахаагүй. Иесүн түүнийг загас авчирсан гэж бодоод жаахан загас авчирлаа гэд миний сэтгэл дээрдэн гэж бодоо юу? Намайг өрөвцөндөл хоол өгч байгаа мүү гэж асуулаа. Гуаншиг хариуд нь өнөөдөр дахиад авчирсан чиний урд өмнө идэж үзээгүй зүйл гэж хэлв. Гуаншиг ирээдүйн ихнэрээ багаасаа хэрхэн халамжлахаа үнэхээр сайн мэддэм байна. Энэ арга нь ч үр дүнгээ өглөө. Иесүн надад амттай хоол авчирвал би чамд дурлна гэж бодоо юу гэж асуухт нь Гуаншиг хэн мэдлээ? Магадгүй би чамд дурлчих ч юм билүү гэв. Иесүн чулуу өргөн надтай гэрлэхгүй бол чи үгсэн мах шүү гэж сөртөллээ. Тэр орой Иесүний ээж гой хувцас өмсөн хуучин нөхрийнхөө ээж дээр очин нэг тийшээгээ хамт явахыг говь. Тэр охиндоо авч харахын тулд баг зэрэг далайн чих буюу Аболон зээлхийг хүслээ. Амьдралынхаа сүүлийн өдрүүдэд ч өөртөө үнэтэй гоёмсог зүйл авахыг хүссэнгүй. Харин нас барахаас өмнө Иесүнийг сайн хоолоосоо гэж л бодож байлаа. Иесүн ээж нь тэр өдөр маш өгөөмөр байж сайхан хоолыг зөвхөн өөрт нь өгч байгааг анзаарлаа. Ээж та хаа нэг газар явах гээд байгаа мó? Маргааш надад хоол хийж өгч болно штэ гэж асуув. Гэвч маргааш болтол хүлээвэл Иесүний хоёр дөө бүхнийг идчихвэ гэж ээж нь санаан зовжээ. Охиндоо намайг байхгүй болсны дараа энэ гэрээс яваарай. Эмээгэндээ очиод намайг нас барсан гэж хэлээрэй. Энд үлдэж хойд эцгийнхээ зарч шиг амьдарч болохгүй. Хожим гэрлэхэд чинь ядаж аваг ах чинь чамайг хөдлөөд хормын танхимаар алхана. Би байхгүй болохоор тэндээсээ уйлах байх л та гэж хэллээ. Эдгээр үгсийг сонсоод Иесүн амлалт өгөхийг хүссэнгүй. Бүр урд нь байгаа амттай хоолоо идэх дуршлан ч алга болчихв. Тэгээд удалгүй ээж нь ч нас барлаа. Иесүн ганцаараа үлдэв. Өөрийгөө ч тэжээхэд хэцүү байсан тэр үед хоёр дүүгээ давхар асрах хэрэгтэй боллоо. Аз олоход багын найз Гуаншиг нь Иесүнд үргэлж санаа тавьдаг. Өсөж байгаа болов уу гэж бодон ээжийнх нь хийдэг байсан шиг хоол авчирч өгдөг байлаа. Ээжийнх нь хэлсэнчлэн 3 хүүхэд л үлдсэний дараа хойд эцэг нь би гэр бүлээ тэжээхийн тулд далаад гарч ажиллах хэрэгтэй. Чи хоёр дүүгээ гэртээ харжээ. Эмээгэндээ очлооч тэнд бас зарц шиг л амьдрна гэж хэлж ятгав. Ингээд Иесүн багын найз Гуаншигтэйгээ хамт бүх талбайг гараараа хаглан байцаа тарьж эхэллээ. Гуаншиг ирээдүйн ихнэрээ халамжлахын тулд багаасаа юу ч хийхээс татгалздаггүй байсан гэж хэлж болно. Нэг өдөр Иесүн дахин тэсч чадалгүй эд зүйлсээ боож гэрээсээ явахаар шийдэв. Хойд эцэг нь Иесүнийг үлдээж хоёр хүүхдээ харуулахын тулд чиний сургалтын бүх төлбөрийг би төлье гэж харагдлаа. Энэ үгийг сонсоод Иесүний сэтгэл зөөлөрч түр хүүхцаанд үлдэхэр болов. Тэгэд том болсон хойно Иесүн багын найз Гуаншигтайгаа зах дээр бараа зарж сууж байна. Гэвч хамт зардаг гэж хэлдэгч үнэндээ Иесүн бараг юу ч хийдэггүй. Хажууд нь сууж хичээлэл давтдаг. Харин Гуаншиг өдөр бүр түүний өмнөөс байцааг нь зардаг байв. Өдөр хоног жил улирах бүрд Иесүн Гуаншигийн хажууд сууж хичээлээ хийсээр л байлаа. Захын загас зардаг эмэгтэйчүүд үүнийг хараад атаархаж Гуаншигийн ээж ирээдүйд хадам ихээж бирээж хоёуланд нүгэлчлэх хэрэгтэй болох нь дээ. Гэртээ ухаантай мөртлөө эхнэрийнхээ өмнө тэнэг болдог энэ хачгүйн эмээгийнхэн уурыг хүрхнэ гисгэв. Эмээ нь лангууг хөмрүүлэн Гуаншигийг загналаа. Би чамд 100 удаа хэлсэн.
Тэр охиныг хажуудаа лангуу ажилуулахыг битгий зөвшөөр гэж охин хүн ээжийнхээ хувь тавилан өвлөж авдгийг мэдэхгүй юм уу? Ээжийн сүнс дагаж явдаг тийм охинтой яагаад гэрлэх гэж байгаа юм бэ гэв. Иесус эмээдэн загнуулж хаад дуугүй байсангүй. Өөдөөс нь сүрэн хариуллаа. Үүнийг харсан Гуан шиг дундуур нь орж эмээгээ тавьшруулан Иесусний лангуунд дахиж битгий хүрээрэй гэж гойв. Гэрийнхэн нь Иесуснийг үзэн яддаг байсан ч Гуан шиг түнд нэг ч удаа гомдлож дургуйцаагүй. Тэр багаас нь л насанд хүрэх хүртэл нь Иесуснийг хүүхэд шиг асарч үргэлж хажууд нь байсаар иржээ. Иесус байнга хамт байдаг гэд заавал хайртай гэсэн үг биш. Би гэрлэх гэж яараагүй. Чи санал тавьсан ч би зөвшөөрөхгүй. Би Сөүл хотын хүнтэй гэрлэнэ. Арлын залуутай яасан ч гэрлэхгүй гэж гомдлов. Гуан шиг юу ч хэлсэнгүй. Иесус чамтай ярьснаас чулуутай ярьсан дээр юм байна гэхэд Гуан шиг энэ үед л уурлан гараа миний халааснаас ав. Сөүл хотын залуугийн халаас олж тийшээ гараа хий. Хотын залуутай гэрлэн гэж ярьдаг мөртлөө яагаад миний халаас нь гараа хийсээр эдэм гэж хэлв. Ам нь хотын залуутай гэрлэн гэж ярьж байсан ч би энэ үннээ хэлж байцны талбайд Гуан шигийн гараас атгасаар байлаа. Тэд хамт байх бүрд Гуан шиг тухайн өдрийн хоолыг нь авчирна. Ирээдүйн эхэндээ өөрөөсөө хамааралтай болтол нь хооллон өсгөх төлөвлөгөө нь үнэхээр гайхалтай биелдэг. Иесус нэг өдөр чи яагаад 10 жилийн турш надад хоол авчирсан бэ? Намайг өрөвдөөд үү? Гэхдээ нь би чамайг 10 жил өрөвдсөндөө хасарсан гэж бодоод байгаа мó гэхдээ нь чи надад зөвхөн хоол өгдөг. Нэг ч удаа сэтгэнэж байгаагүй гэж хэлэхэд Гуан шиг гараа халаасандаа хийн түүний гарыг хатгав. Иесус дахин өглөөд ахаар нь Гуан шиг түүнийг үнсэж дуугүй болголаа. Хайр дурлалдаа төөрсөн залуу бүсгүн догтлол Иесусний дүүгийн амийг ангаалгав. Гэвч түүний баяр удаа үргэлж чилсэнгүй. Хойд эцэг нь өөр эмэгтэйтэй нууцаар уулзаж байгааг олоод мэдчихдэг. Хойд эцэг нь эхнэр ахыг хүсэж хүүхдүүдтэй хойд их болгохоор эмэгтэй олсон байна. Гэвч тэр эмэгтэй нөхрийнхөө төрсөн хүүхдүүдээс гадна өмнөх эхнэрээс нь үлдсэн хүүхэд байгааг мэдээд уурлаж энэ гэрлэлтийг зөвшөөрөхгүй байлаа. Иесусний ээжийн айж байсан зүйл ингэж биелэлээ олов. Иесус эцэст нь эмээгэндээ очихыг зөвшөөрсөн боловч аваг ах нь Иесус энд үлдвэл бүх хоолыг идчихнэ. Миний хүүд хоол хүрэхгүй гэж үргэлж гомдлоно. Тэр Иесусыг багаас нь халамжилсан нөхөртөө болно гэдгийг мэдээгүй учраас тэмээл санаа зовжтэй. Маргааш нь Иесус гэртээ очиод хойд эцгийнх нь шин эхнэр ээжийнхэн зургийг ханаас авч хайсныг олж харав. Шин эхнэрээ гэртээ ирэх бүртээ Иесусний ээжийн зураг толгойд ирнэ байхыг хүсээгүй байна л да. Хойд эцэг болоо хоёр дүүн хажууд нь зарим гэдэж суун юу ч хэлсэнгүй. Иесус хойд эцгээсээ та амсныхын дагуу одоо миний сургалтын төлбөрийг төл хүүхдүүдийг нь харж өгвөл их сургууль сургана гэж хэлсэн. Миний тарьж ургуулсан байцааны төлөөч нэг төгрөгч өгөөгүй гэж шаардав. Гэвч гол шалтгаан нь шинэ эхнэр нь жирэмсэн болсон явдал байлаа. Ээжийнх нь үг биелснийг харсан Иесус эмээгийн их рүүгээ явлаа. Аваг ах нь гагнуур хийж сур. Чамд мэрэгжил зааж дээрээс нь мөнгө төлнө. Үүнээс дээр боломж байхгүй. Том ач охин энэ гэр бүлийн нэрийг гаргаж сайн айлд бэр орох ёстой гэж хэлв. Эдгээр үгийг сонсоод Иесунд Жэжүү арал дээр эмхтэй байснаас үхэр байсан дээр мэд санагдлаа. Дүүнараа харж өсөх тухайд бол тэр татгалцлаа. Тэднийг асрах нь миний үүрэг биш. Би зарч шиг тэнэг амьдрахгүй гэж шийддэг. Тэр шөнө Иесус Гуан шигийн бараа зарж байсан газар руу гүйж очлаа. Танаа гэр хэдэн өрөөтэй вэ? Чи эмээгээ дийлж чадах уу гэж асуулаа. Одоо Иесусний цорын ганц түшиг нь Гуан шиг боллоо. Тэр уйлан яагаад заавал харлын залуу гэж би их сургуульд ормоор байна. Би 10 наригч болмоор байна хэмээн гомдлоо. Эдгээр үгсийг сонсон Гуан шиг өөрийгөө барьж чадалгүй. Хэн миний сэтгэлд ийм их гуниг шарах тарьсан бэ? Би чамд тэр бүхнийг өгч чадахгүй байж магадгүй. Гэхдээ заавал ямар нэг зүйл хийх хэрэгтэй бол чиний төлөө нэг зүйлийг хийн гэж хашгирлаа. Иесус яагаад надад бүхнийг өгч чадахгүй гэж яагаад сар оддыг түүж өгч болохгүй гэж хэмээн буруутгав. Гуан шиг тэгэхийг хүссэн ч бодит байдлыг ойлгодог хүн байлаа. Тэр хоёр сайхан үг хэлсэнгүй зүгээр л Иесусыг тэрвэрэн хамт уйлав. Ингээд тэр шөнө Гуан шиг Иесустэй хамт зугтгаар бэлтлээ. Иесус өөрт нь хамаарах зүйлсээ буцаа авахын тулд гэртээ очиж бүх хувцас гоёл чимэглийг авч хоёр дүүтэйгээ салах ёс гүйцэтгээд Гуан шигтэй хамт оргон зайллаа. Гуан шиг жичирч байв. Иесус харамсаж гинөө? Усаа онгоцсон суугаад Жэжүүгээс явсны дараа буцаж ирэх боломжгүй. Амьдралаа дахин шинээр эхлэх боломж жаахгүй. Миний амьдрал чиний амьдрал хоёр нэгдвэл хамт амьдарч хамт үхэн. Айж авил одоо ч зүгтөхөд хориотойгүй гэж хэлв. Гуан шиг шийдвэрээ аль хэдийн гаргасан байлаа. 19 жилийн амьдралдаа тэр хизээч ингэж тогтолж байсангүй. Тэр зөвшөөрч байгаагаа илэрхийлэн Иесусыг үнслээ. Усаа онгоцны дохио сонсогдоход хоёулаа идцүүлсээ шүүрэн авч бомб руу гүйж усаа онгоцсон суулаа. Нэг далаачин тэднийг буланд төгшин сухыг хараад та хоёр хойд солонгосоос зогссон хүмүүс үү? Эсвэл гэрээсээ оргсон хүүхдүүд үү гэж асуув.
Гуаншиг түүнийг мөнгөөр аргалах гэж оролцсон ч Ийсүн босож бид эхнэр нөхөр өсвөр насныхан гэрлэж болдоггүй мó? Биднийг эрх баригчдад мэдээлэх гэж байгаа бол зоригтой юм бол талаар шидчих гэж хашгирлаа. Ийсүн бид эхнэр нөхөр гэж хэлэхэд Гуаншиг хэсэг хүшиж орхилоо. Бусаанд ирсний дараа тэд гоёл чимэглээ зархийг оролцсон ч хулгай эзүүл гэж сэжиглэгдсэн учраас мөнгө болгож чадсангүй. Аз олоход нэг дэм будал тэднийг нэг шөнө байрлуулад төлбөрийг нь дараа авахыг зөвшөөрлөө. Энэ тэдний бэрхшээлийг багч болон хөнгөлнө гэсэн үг. Дэд давхрын өрөөнд Ийсүн Гуаншигаас би яагаад чамтай гэрэлснийг таадаа гэж асуув. Нөгөөх нь хариуд нь юу ч хэлж чадсангүй. Ийсүн чи төмөр бетон багаан шиг харагддаг болохоор бид өлсөж цангаж магадгүй л дээ. Гэхдээ чи намайг гониглуулахгүй гэдгийг би мэднэ. Тиймээс л чамайг нөхрөөрөө сонгосон. Тэгээд бас чи царайлаг ирэлхэг гэж хэлв. Гуаншиг хүнчлийг өөрөөс нь холдуулж байгааг хараад Ийсүн бид эхнэр нөхөр шүү дээ гэв. Ямар ч туршлагагүй цэвэр ариун залуу Гуаншиг эцэндээ хаашаа харахаа мэдэхгүй суужалаа. Энэ үед гэрт нь Ийсүний хойд их бүх гоёл чимэглэн алдсан хэрнээ инээсээрээ. Хойд эцэг нь Ийсүн чиний эд зүйлсийг бүгдийг авсан байхад яагаад уурлахгүй байгаа юм бэ гэж гайхав. Шинэ эхнэр нь Гуаншигийн гэрт ч гэсэн Ийсүн хүүг нь бас алтан бахыг нь хулгаалсан тэр айлын хөгшин эмээ өвхөн алтах шахсан гинлээ гэж хэлв. Хүмүүс хойд ихийг нь муу хүн гэж боддог байсан ч үнэн дээр тэр Ийсүнд муу сандаггүй байж л дээ. Тэр бүр Ийсүн Гуаншиг хоёрыг хамт оргосон хос гэж бодоод романтик санагдсан байна. Өлгөө Гуаншигийн гэрийнхэн ирэв. Ээж нь хойд эцэг болон эхнэрээс нь хүү охин хоёр хаашаа явсныг мэдхүү? Ийсүн гарахтаа ямар өнгийн хувцас өмсөн байсан бэ гэж асуув. Шинэ эхнэр юу ч хэлхийг хүссэнгүй. Эндээс захын дэлгүүр хүртэл ижил хувцастай маш олон хүмүүс бий. Одоо хай гэсэн ч болж чадахгүй гэж булцааруулав. Шинэхэн хосод руу эргэ очицгаая. Дэм будлын эзэгтэй тэдэнд нэг шил сөөжүү аяг гоймон өнгө өглөө. Тэр бусаахот их зочломт гай. Үүнийг идээд дулаан шалан дээр унтвал халуун хайруулын тавган дээрх цэцгийн доош шиг зөөлрнө гэж хэлв. Гуаншиг маш их хичиж хамелеон шиг нүүрнийх нь өнгө өвөрчлөгдчихв. Маргааш өглөөнөөс ирэхэд тэдний хачаа алга болсон байв. Гуаншиг Ийсүн хоёр доош гүждэм буудлын эзнээс асуусан ч тэд та хоёр ямар ч ачаатай ирээгүй. Бид цагдаад мэдэгдээгүй нь хаадчих шүү гэж үгүйсгэв. Ийсүн уурлан та хоёр хулгаалсан. Та нар бидэнд арх хоол өгсөн. Хэрвээ мөнгөгүйг маань мэдэж байсан бол яагаад өгсөн юм гэж хашгирлаа. Нөхөр нь цагдаад удна гэж сүрдүүлэхдээ санамсаргүй ам малтчихв. Жэжүгээс хоёрын ээжийг энд ирүүлэн шүү гэв. Гуаншиг бид Жэжүгээс ирснээ та яаж мэдсэн бэ гэж асуулаа. Үнэн дээр Дембуудлын хоёр эзэн ачааг нь ухаж үзээд усан онгоцны тасалбараас Ийсүн Гуаншиг хоёр Жэжүгээс ирснийг мэдсэн байлаа. Эхнэр нь байдлыг эвгүтэж байгааг хараад за энэ удаа өнгөрөөе. Та хоёр зүгээр л яв. Юу ч болоогүй гэж бодъё гэж хэллээ. Дембуудлын гадаа суусан хоёр яахаа мэдэхгүй толгоогоо ашлахж байтал өөр нэг үйлчлүүлэгч өрөө авахаар ирлээ. Тэгээд тэд шөнө Дембуудл руу нууцаар орохоор шийдлээ. Эхлээд шинэ үйлчлүүлэгчид унтахтаа гэрлээ битгий унтраагаарай гэж хэлжээ. Дембуудлын эзэд унтахыг хүлээн Ийсүн Гуаншигт алтан бах болон ээжийн зургийг хамгийн түрүүнд олж чадахгүй бол эзнийх нь мөнгөний харьцааг аваад явъя гэж хэлв. Гуаншиг төгшин хоол идэж байсан ч өөр аргагүй учраас эд зүйлсээ буцаа авах хүчтэй болохын тулд хэдэн хаалбаг хоол идлээ. Хэсэг хайсны дараа Гуаншиг мөнгөний харьцагийг оллоо. Ийсүн үсний хавчаараа хараад авах гэж оролцсон нь Дембуудлын хүүхдийг сэрээчв. Энийг Гуаншиг өгсөн байхгүй юу? Тэд зүгтгаар оролцсон ч Дембуудлын эзэгтэй Ийсүнийг барьж хоолойг нь багалзуурдав. Нөхөр нь шалны мод барин Гуаншигийг ойртохгүй байхыг сүрдүүллээ. Найз бүсгүй нь дээрлэхүүлж байгааг харсан Гуаншиг мөнгөний хайрцаг хажуу тийшээгээ шидэв. Тэр гүйж очоод асар хүчтэй цохилт хийлээ. Үүний эцэст Гуаншиг Ийсүн хоёул баривчлагдлаа. Тэднийг Гуаншигийн ээж олж ирэх нь ойлгомжтой. Тэр миний алтан бах хаана гэж асуулаа. Хулгайч Дембуудлын эзэгтэй Ийсүнээс авсан гоёл чимэглийг зарж борлуулахаар очсон байв. Гэвч Гуаншигийн ээж түүнийг хулгайч гэдгийг мэдэж байж. Ээж нь тэдний Дембуудлын гадаа зогсож үйл ажиллагааг нь сүйтгэн хинээс ч мөнгө авах боломж олгосонгүй. Хүүгийнхэн төлөө шудраг ёсоо нэхэхдээ тэр өөрөө дээрэмдүүлээд өнгөрөхгүй. Харин хулгайчдыг галзууруулах хүртэл нь зовоохоор шийдэж гин. Алтан мэлхийгээ буцааж авах хүртлээр өдөр бүр энд сууж хонож унжина гэж хэлв. Эцэст нь Дембуудлын эзэгтэй тэсэж чадалгүй. Би чиний ямар ч алтан мэлхийг аваагүй гэж хашгирлаа. Гуаншигийн ээж сая алтан бах байсан. Одоо алтан мэлхий болчихвоо. Надад бүх нотлох баримт байна гэв. Хөгшин хулгайчин өөрийнх нь уг цагдаа нар түүнийг баривчлах нотлохоо боллоо. Цагдаа орж ирэх үед хоёр эмэгтэй бие биенийхэн үснээс зулгааж алгаталцаж байв. Хулгайч эмэгтэй шоронгийн бугуйч зүв. Нөхөр нь цагдаа хараад айсандаа эхнэрээ ганцаараа баривчлуулахыг зөвшөөрсөн байна. Дембуудлын эзэгтэй баригдахдаач
Гуаншиг Иесүн хоёр миний эвдсэн сэнсний мөнгийг төлөх ёстой гэж шаардсаар байлаа. Гэвч тэр мөнгийг авч чадсангүй. Гуаншигийн ээж цагдаагийн газраас гарахдаа ууралсан харагдсангүй. Харин мөнгө эд зүйлээ буцаа авсандаа дотроо баярлаж байгаа мэт байлаа. Энэ явдлын дараа Иесүнийг бусдыг хүүг уруу татаж орхисон гэсэн шалтгаанаар сургуулиас нь хөөчих. Аргагүй болсон Иесүн дахин сургуульд явж чадахгүй учраас номнуудаа цуглуулж шатав. Гэртээ ирэхэд аваг ах нь дунд сургуулаач төгсөж чадаагүй чи одоо яах юм бэ? Үйлдвэрчж ажиллаж чадахгүй. Харин тэр бүтлгүү залуу чи яах вэ? гэж загнав. Тэр бүтлгүү залуу гэртээ аавдаа бас загнуулж ялаа. Чамаас олж эмээ чи өвдөд хөвдөж гэж аав нь урлав. Гуаншиг тоосонгүй. Би Иесүнтэй гэрлэн гэв. Энэ үгийг сонссон өвчтөе эмээнд хүртэл босож шүдэнцний хайрцаг Гуаншиг руу шидлээ. Аав нь дунд сургуулаач төгсөөгүй охиныг энэ айлд бэр болгон авахыг хүссэнгүй. Нөгөө талд Иесүний аваг ах нь одоо түүнийг гэрт очиодгүй. Гуаншигийн эхнэр болохын тулд тэдний өмнө бүхэлц. Энэ арал дээр хүн бүрчний зохисгүй харилцааны тухай мэдчихэв. Одоо хин чамтай гэрлэхийг харъя гэж уурлав. Гэтэл яг тэр үед Иесүний ирээдүйн нөхөр гарч ирээд би зөвхөн сургуулаас түр хасагдсан. Харин яагаад түүнийг бүр мөсө хөөсөн бэ гэж асуулаа. Иесүний эмээ чи түүний амьдралыг сүйтгэчгээд үүнийгээ ч мэдэхгүй явна хэмээн түүнийг буруутгав. Гуаншигийг Иесүнээс салгахын тулд эмээ нь хуучны зан үйл хийж аж хүүгээ тэр охинд ухаангүй дурлахаа болохыг нь хүслээ. Тэрээр би тэр охиныг барьж аваад зодно чимхэн дараа нь нулимжээж хараалыг нь бүрэн хөөн гэв. Гуаншигийн ээж үүнийг сонсоод та урд нь надад ч бас яг ингэж байсан. Гэхдээ тэр нь намайг хүүтэй чинь нийлж амьдрахад цаад болоогүй штэ. Хүнийг хөөж явуулах гэж байгаа бол саваа хэрэгэлдэгүм. Дахиад өтөөр урхидгиймаа гэж хэлв. Маргааш нь Гуаншигийн ээж Иесүнтэй уулзахаар очиод түүнийг зүгтхаас эргэлж агуулхад төгссөн байв. Иесүнийг маш их турж идсэн байхыг хараад тэр Гуаншигч бас юу ч идэж чадахгүй байгаа. Гэхдээ би өнөөдөр чамтай ховж юу ярих гэж ирээгүй. Чамд нэг зөвлөгөө өгөхөөр ирлээ. Хэрвээ чи манай гэрт орж ирээд насан туршдаа доромжлуулж амьдрахыг хүсээгүй юм бол тэр гэрт бэр болж очиагүй чин дээр гэв. Гэсэн ч Иесүн Гуаншигийн ээжээс нэг зүйл асуухыг хүслээ. Гадаа нь Иесүний аваг ах хоёр залууг гэрлэхийг зөвшөөрөхгүй гэдгээ ч бас хэлж байлаа. Манай гэр бүлд хурим хийх мөнгө байхгүй. Та хоёр гэрлээж хад жаргалтай амьдарч чадахгүй гэж тэр хэлв. Гуаншиг танаа гэр бүл хурим хийх мөнгөгүй байсан ч хамаагүй. Би Иесүнийг хизээж үлсэхгүй гэв. Бид гэрлэвэл Иесү миний эмээтэй биш надтай хамт амьдрна. Би эмээгээ түүний ганц ширхэг үсэнд нь ч хүргэхгүй гэдгээ баталж байна гэв. Үүнийг сонсон Иесү гинт гарч ирээд чи яагаад миний өмнөөс хариуцлага хүлээх ёстой юм бэ? Намайг хямдарсан, муудсан загас шиг өрөвдөд худалдаж авах гээд байгаа мó? Чи л миний гэрлэж болох цорын ганц хүн гэж бодож байгаа мó? Би чамаас илүү баян, илүү царайлаг, илүү сайн гэр бүлтэй хүнтэй гэрлэн чам шиг тэнэгтэй гэрлснээс үгсэн минь дээр гэж ойрлов. Ингээд Иесүн нэгэн эртээ зохир болцоонд явлаа. Тэр эр өмнө нь нэг удаа гэрлэж байсан хүүхэдтэй салсан бизнесмен байв. Иесүн найз залуутайгаа сөүл рүү зогцсны дараа Жежу арлынхны ад үзэгдсэн хүн болсон гэдгийг нь мэдчихсэн ч гэсэн тэрээр би чиний өнгөрснийг тоохгүй гэж хэллээ. Гэвч ярианыхын туршид Иесүнийг цэвэр ариу хിവэрээ эсхийг тойруулан дахин асуусаар байлаа. Иесүн түнд юу ч хэлэх хүсэлгүй байв. Зуучлагч нь өнөөх эрийн гэр бүлийн хөрөнгө чинээг ярьсаар байсан ч Иесүн огтоосонгүй. Тэр зөвхөн тэнгэрт байгаа ээж нь өөрийгөө ингэж төөрч явааг хараад уйлж байгаа хта гэж бодож байлаа. Тэр оройгсчид Гуаншиг гэрт ирэв. Тэд Гуаншигийн эмээг загнан та яаж Иесүнийг өөрөөсөө 10 хэдэн насаар ах нэг хүүхэдтэй эрийн хоёр дахь эхнэр болгохоор шахаж чадчихна. Таныг бөө гэдгийг бид мэднэ. Гэхдээ зан үйлийн нэрээр хүмүүсийг шийтгэх эрх танд байхгүй гэв. Цугласан хүмүүс хэрвээ Иесүн тэр 30 настай эрэхтэй гэрлэвэл бид дахиж Лусын хаанд таны ид шидэд ч идэхгүй гэж эсэргүүцэв. Яг энэ үед Гуаншиг гэртээ ирээд Иесүнийг гэрлэх гэж байгааг сонслоо. Тэр барьж ирсэн бүх цагсаа Иесүний гэрт хувийн бэлэг болгон авчирав. Тэгээд Иесүний хамаатнуудад та нар үнэхээр түүний төрсөн хамаатнууд мөн үү? Өөрсдийн мах цусны тасархайг ингэж хайж болдгийм үү гэж уурлан асуулаа. Тэр Иесүнийг хэрэггүй хог шиг хайж агаад хаваг ахыг нь буруутган уйлав. Тэр ухаантай, хэл яриа сайтай, бас хөөрхөн. Та нар яагаад түнд надаас ч муу ханддсан бэ? Тэгвэл яагаад надтай гэрлүүлж болохгүй гэж энэ хооронд Иесүн өнөөх эртээ хамт гэртээ харж байлаа. Тэр чи Гуаншигтэй бусаанд яг юу хийсэн бэ? Та хоёр нэг хоногийн дараа баригдсан юм уу? Эсвэл хэд хоног хамт байсан юм уу гэж дахин шалгаасаар байв. Иесүний төвчээр алдан харин чи яасан юм? Гэрэлсэн даруйдаа салсан юм уу? Эсвэл хэсэг хугацааны дараа салсан юм уу? Би бүтэлгүй ирчүүдийг үнэхээр үзен яддаг гэж хариу барив. Өнөөх ирч чи үнэхээр хэцүү эмэгтэй юм а? Тэр залуу чамд одоо хүртэл хайртай юм уу гэв. Яг тэр үед Гуаншиг Иесүний гэрээс гарч ирээд тийм ээ би түүнд хайртай гэж хэллээ. Тэр Иесүнийг гүтлэн авч явахыг оролцсон ч Иесүн явхаас татгалцлаа.
Бид хаашаа явах юм бэ? Бидэнд хамтдаа очих газар байгаа мó гэж тэр асуув. Тэр хоёрыг ярилцж байхад өнөөхөр дундуур нь орох гэсэн боловч Гуаншиг түүнийг дуугүй байхыг тушаав. Дараа нь Гуаншиг Исүнийг талбаруу дагуулаа очоод надтай гэрлээч чи зөвхөн энэ бүгжийг зүүхэд л болно гэв. Гэвч Исүн зөвшөөрсөнгүй. Бид дахиад зүхтэх үү? Дахиад хулгай хийх үү? Би өөр хүнтэй гэрлэвэл мөнгөтэй олно. Тэр ердөө 2 хүүхэдтэй. Яагаад би л бүх зовлон үүрэх ёстой юм бэ? Яагаад би үргэлж буруутгах ёстой юм? Их сургууль сурна, яруу найрагч болно гэж ярьсан бүхэн худалцуул байсан. Дунд сургуулаач төгсөөгүй хүн гагнуурчинч болж чадахгүй штэ. Хариуд нь Гуаншиг би чиний бүх амьдралыг хариуцнаа. Үүнийг ойлгуулахын тулд би чам дахиад хэдэн удаа хэлэх ёстой юм бэ гэв. Исүн чи намайг насан туршдаа халамжлах юм уу? Өвдсөндөө загас өгч намайг гуйлагч мэд тижээх үү гэж уурлав. Гэвч тэр үед тэд ердөө хүүхдүүд байсан. Гуаншиг шиг жаахан хүүхэд түүнд хоол өгөхөөс өөр юу хийж чадах вэ? Харин одоо тэр бүхнийг хийж чадна. Усан онгоцон дээр ажиллагч бай, барилга дээр ажиллагч бай. Ямар ч ажлыг хийж чадна гэж Гуаншиг хэллээ. Гэсэн ч Исүн зөвшөөрсөнгүй. Тэр бүгжийг Гуаншигийн өмнөөс шидээд би чамтай амьдрал насан туршдаа зовлон бэрхшээл толно. Намайг үзэн яддаг энэ газарт тэмцэж амьдрахаас залхаж байна. Би чамтай гэрлэвэл дахиад л муу үзэгдэнэ. Харин тэр хүнтэй гэрлэвэл хэн нэг нь намайг харааж зүгхгүй гэж санаа зовох шаардлагагүй болно. Чи ч бас намайг зовоохгүй. Гуаншиг намайг явуул та. Үргэлж зовж амьдрсан хүнд амьд үлдэх ганц боломж өгөөч. Тэгжээж л би 50 амьдарч чадна хэмээн гуйлаа. 18 настай Исүн анхны хайрлуугаа харж зогсохдоо тэд дахин хизээж уулзахгүй байж магадгүйг мэдчихэла. Гэвч маргааш нь өмнөх өдөр шидсэн бөгжөө хайхаар өөрөө авчлаа. Одоо цагт Исүний охин энэ түүхийг сонсоод би хизээч ээжгээ амьдрахгүй гэв. Исү охиндоо хизээч гэж хэлсээр бай. Тэр жил би ч бас нутгийн залуутай хизээч гэрлэхгүй гэж хэлжээсэй гэлээ. Охин нь та харамсдаггүй гэхэд нь Исүн юунд харамсах вэ? Би аавтаа чин уучраагүй бол чи одоо энд байх байсан гэж юу гэж хариулав. Гэвч охин нь энэ асуултыг их хүний хувьд биш Исүн хэмээх эмэгтэй хувьд хариулаасаа гэж хүслээ. Исүн хэсэг бодсноо. Хэрвээ би тэр үеийн Исүн хിവэрэ байсан бол тэр жилийн хаврын цас шиг хайлан алга болох байсан байх гэв. Тэр жил Гуаншиг сөвөлд очиж суралцахаар усан онгоцон суух гэж байлаа. Өмнө нь Исүн Гуаншигийн ээжээс Гуаншиг Жэжүү арлын шилдэг 4 тамирчны нэг биш гэж юу? Тэр бараг медаль авах шахсан биз дээ гэж асуужээ. Ээж нь тэр зөвхөн 4-р ордог биш. Магадгүй 3, 2-р байрны тамирчидтай энэ зэрэгцэн гэж хариулсан байв. Үргэлж тэнэг царайлан араас нь дагаж явдаг Гуаншигийг ийм авьяастайг Исүн огт мэдээгүй байлаа. Гуаншигийн ээж хүүгийнхэн төлөө Исүнээс гуйжээ. Хүүг минь явуулж өгөөч. Чи хажууд нь байвал тэр өөрт байгаа бүх боломжийг алдна. Иймээс л Исүн баян эртээ гэрлэх гэж байгаа хэмээн худал хэлсэн юм. Усан онгоц хөдлөх үед багш нь Гуаншигт баяр тэмдэглэхээр шар айраг авчирсан боловч Гуаншиг огт тоосонгүй. Тэр зөвхөн Исүнийг өөрийг нь хайж ирээсэй гэж хүсэж байв. Багш нь би сурагчдаа талбайг 100 удаа тойрч гүй гэж хэлэхэд өмнө нь хинч гүйж байгаагүй. Зөвхөн чийл гүйсэн. Тиймээс сайн бэлтгэл хийж алтан медаль аваарай гэв. Гуаншиг тэр чин жинхэнэ алт биш шүү дээ. Би Исүний төлөө 100 удаа гүйсэн. Өөр шалтгаанаар бол би ийм солиотой зүйл хийхгүй. Би угаасаа спортод дургу. Хичнээн хичээгээд ч 4-р л орно. Исүн байгаагүй бол би үүнийг оролдогчгүй байсан гэж хариуллаа. Үнэн дээр тэр хайр дурлалдаа солиорсон залуу байлаа. Энэ хооронд хормын дайшинсны дэлгүүрт өнөөхөр Исүнд чи нээлттэй бодолтой эмэгтэй учраас би чамайг Гуаншигтэй зугтсан явдлыг уучлж байна гэв. Исүн би чамтай мөнгөний төлөөч хайртай дааж гэрлэх гэж байгаа юм биш. Надад өөр очих газар байхгүй учраас гэрлэх гэж байна гэж шулуух хэллээ. Өнөөхөр сонсон зүйлдээ итгэж чадсангүй. Исүн цааш нь чамтай гэрэлснээс нохоон баасанд өнхөрсөн минь дээр гэв. Өнөөхөр чи намайг нохоон баас гэж хэлж байгаа мó гэж асуулаа. Исүн та намайг зарцаа болгож болно. Би хичээнгүйлэн ажиллана гэв. Гэвч тэрээр өөрийнх нь хүүхдүүдийг асарч өөрт нь дахин 3 хүүхэд төрүүлж өгөх үгэнд ордог ихнэр хүсэж байлаа. Исүн цаг руу харвал Гуаншигийн Жэжүүгээс явах цаг болсон байлаа. Цэвэр хариу эсхийг нь л сонирхдаг тэр хүнтэй гэрлэхгүй гэж Исүн эцэст нь шийдлээ. Тэр хайрынхан дуудлагыг даган гүйж гарлаа. Хэрвээ тэр өдөр Исүн гүгээгүй бол Гуаншигийг үнэхээр өөрт алдах байсан баг. Исүн бомбдод хурж ирээд хөдөлж байсан усан онгоцны араас гүйхэд тэнд байсан хүмүүс бүгд гайхан харцгаав. Гуаншиг Исүнтэй дахин хизээч уулзахгүй гэж бодож байтал үүрч явсан цүнхнийх нь осор гинэт тасрав. Тэр цүнхээ авахаараа бүхих үед Исүний хашгирах дуу бүдэгхэн сонсогдлоо. Исүн өөрийг нь хайж ирснийг ойлгосон Гуаншиг тэр даруй ахмад руу гүйччихэд усан онгоцыг буцаагаад өгөөч гэж гуйлаа. Гэвч ямар ч нэмэр болсонгүй. Багш нь Гуаншигийг зөвхөрсөн царайг хараад чи одоо буцвал бүх амьдралаа сүрүүлнэ штэ тэнэг минь гэж хориглов. Эрэг дээр Исүн зовж шаналж байгааг хараад Гуаншигийн гэр бүлийнхэн ч тайвширч чадсангүй. Гэтэл хүмүүс хэн нэгэн усан онгоцноос далаараа үсэрснийг анзаарлаа. Гуаншигийн эгч нь ээжээ
Ах сая далаараа үсэрчлээ гэж хашгирлаа. Хүмүүс Гуаншигийг аврахын тулд ус руу аврах цагиргууд шидлээ. Бүх зүйл дууссан мэт санагдаж Гуаншиг живж байгаа харагдлаа. Гэтэл хүмүүс нүдэндээ ч итгэсэнгүй. Тэр чин халим юм уу гэж тэд гайхацгаав. Тэр халим биш байлаа. Харин хайрын хүч зүрхэнд нь дүрлсэн Гуаншиг байлаа. Маш хурдан сэлж байсан учраас хүмүүс түүнийг дэлхийн шилдэг тамирчин мэт харжээ. Бүгд урагшаа Гуаншиг урагшаа хэмээн уухаалцгаав. Гуаншиг эмээ чи түүнд яа гэж сэлхийг зааж өгсөн бэ гэж ээжийг нь зэмлэв. Иесүний төлөө Гуаншиг юу ч хийж чадна. Тэрж байтугай Тэнгэрээс од шуурж ирэхэд ч бэлэн байв. Хоёулаа дахин хизээч салаагүй мэт бие биеэ шанг тэврэв. Загсны худалдаачид Гуаншигийн гэр бүлийг загнахаа марцсангүй. Та нар яаж Ромео Жулиет хоёрыг салгах гэж оролдож чаддаг байна? Тэнгэр хүртэл тэднийг салгаж чадсангүй штэ. Эмэгтэйчүүд энэ боломжийг ашиглан Гуаншигийн эмээг доогоолоход эмээ нь маш их ууралсан ч юу ч хийж чадсангүй. Тэр үеийн Гуаншигийн дүү охин одоо насанд хүрчиж Исэн болон Гуаншигийн охин Гумьонтой дотн болжээ. Тэр Исэн Гуаншиг хоёрын бусаан руу зогссон явлыг ярих гэж байтал Исэн дахиад нэг үг хэлвэл ах их чинь дуудаа шүү гэж амийг нь чимээгүй болгов. Гэвч Гуаншигийн дүү амаа барьж чаддгүй юм байла. Та хоёрыг гэрэлснээс 8 сарын дараа Гумьон төрсөн биз дээ гэж тэр хэлчихв. Бусааны дэм бодолд согтууруулгандаа уусан тэр шөнө Исэн Гуаншиг хоёр жинхэнэ эхнэр нөхөр болсон байсан байна. Ийхүү Гумьон би болсон юм байна. Гуаншиг ч гарч ирээд дүүгийнхээ амийг таглан гэрлүүн явлав. Хүний гэрт ирж бүтэн шарсан дахиа идчихэд дээрэс нь ийм юм ярьж явдаг гэж тэр зэмлэв. Тэр жил Гуаншиг Иесүнтэй гэрлэхийн тулд сурах боломжоо орхисон юм. Удалгүй тэд Гумьон хэмээх хөөрхөн охинтой боллоо. Мэргэжлийн тамирчин болж алтан медаль авах нь Гуаншигийн хувьд гэр бүлээс нь илүү үнцэнтэй байгаагүй. Тэр хоосон нэр алдар цол хэрэмгээс татгалцсандаа юусаа харамсаагүй. Түүний хувьд Иесүн болон алтан медалаас ч илүү эрхэм бяцхан охин нь л хамгийн чухал байлаа. Хожим Иесүн хөдөөний хуучин гэрээ цэвэрлэхээр очиход ээжтэйгээ өнгөрүүлсэн мөчүүд хаа сайгүй харагдах шиг болов. Өөрөө ээж болсныхан дараа тэр төрсөн ээж нь өөрийнх нь өсөж амьдралаа бүтээж байгааг илүү удаа харж чадаасаа гэж хүсдэг болжээ. Иесүнийг хашаандаа цэвэрлэгээ хийж байхад нь хойд их нь ирээд сайн байна уу гэж асуув. Иесүн хоёр дүүгийнхэн төлөө маш олон зүйл бэлдэж байгааг хараад хойд их нь чи тэр хоёрт яагаад ингэж их зүйл бэлдэж өгд юм бэ? Тэд гар хөлтэй хүмүүс өөртөө хийж болно штэ гэв. Хойд их нь хэдий үг хэлж хэрүүнтэй боловч Иесүнийг хүүхдийг нь живхийг сольж явахыг хараад хэрвээ Гуаншигийн гэрээ хөвгчүүлэн чамайг дээрлэхвэл над руу залгаарай гэж хэллээ. Тэр Иесүний төрсөн эгч биш, гэр бүлийн ууган хүүхэд ч биш байв. Гэсэн ч нэгэн цагт энэ гэр бүлийн гишүүн болж Иесүний дүү нарыг өсгсөн учраас Иесүнд муу ханддаггүй байлаа. Хойд их нь Иесүнд дуу бэлэглээд би чамайг үнэхээр хүндэлдэг болсон. Одоо энэ гэрт амьдарч үзээд чиний хувь тавилан ямар байсныг ойлгож байна. Чи бусдад үйлчилж бүх хүнийг асрахын тулд төрсэн зарц биш. Сайн хүн эцэстээ сайн үрийг хүртдэг юм гэв. Үүнийг сонсон Иесүн хоёр дүүг минь сайн асарч их сургуульд оруулаарай гэж гуйлаа. Харин хариуд нь хойд их нь тэд миний хүүхдүүд би өөрөө асарна. Чи санаа зовох хэрэггүй гэж хариулав. Гуаншигийн гэрт эмээ нь Иесүнийг байцаа авчирлаа хэмээн гомдлож энэ гэр чин хулгайч нарыг тэжээд газар оллоо гэж үгэлнэ. Гэтэл Иесүн том шуудаатай зүйл авчирч Гуаншигийн ээжийг гайхшрууллаа. Шуудааг нээхэд дотор нь олон төрлийн даавуу гоо сайхны бүтээгдэхүүн байлаа. Дөнгөж сая Эрдэнэ шиш хулгайлсан гэж Иесүнийг загнаж байсан эмэгтэй энэ их барааг хараад хамгийн түрүүнд шүүрч авав. Гуаншиг бусааны дэм бодолд хамт хонсон тэр шөнийн Иесүний өмсөж байсан цамцыг хараад нууцаар авч Эрдэнэ мэт хадгаллаа. Тэр орой Иесүн ятарч туйлдын гэртээ ирээд Гуаншигт би ингэж ятрах болгондоо чамаар тэрврүүлэхийг л хүсдэг гэж хэлв. Өдөр бүр ижилхэн өнгөрнө. Иесүн өглөөрт босож бүх гэр бүлийн хоолыг хийдэг байлаа. Эмээ нь бас түүнийг хараан зүхэж улаан шос задсаар байдаг. Өдөр бүр ийм ядаргаатай давтагддаг байсан ч Гуаншиг хизээч Иесүний ганц харанг нь орхиогүй. Хичнээн их ядарсан байсан ч бие биерүүгээ харах төдийд бүх ядаргаа нь л арилждаг байв. Иесүн өөрийнхөө хизээч хийж үзээгүй бүхнийг охиноороо хийлгэхийг хүсдэг байв. Тиймээс охиноо ирээдүйд эрх чөлөөтэй амьдруулахын тулд бүх цагаа гэр орны ажил хоол хийхэд зориулжээ. Хожим Гумьон том болоод найз залуутай болж түүний ээжтэй уулзав. Найз залуугийнх нь ээж уламжлалыг эрхэмлдэг хүн байлаа. Тэр дүлгөөн, сайхан сэтгэлтэй өөрийн хүснээр хүмүүжүүлж болохуц охинд дуртай гэж хэлв. Тэр Гумьоныг хүүтэнд гэрлвэл ажил хийхгүй гэртээ үлдэж хүүг нь асардаг гэрийн эзэгтэй болоосоо гэж хүсдэгэ хэлв. Гэвч Гумьон үүнийг зөвшөөрч чадсангүй. Баг байхаас нь ээж нь түүнийг юугаар ч хязгаарлалгүй эрх чөлөөтэй өсгсөн. Тэр ажил хийж их мөнгө олж гэр бүлийн хамтдаа болсохыг хүсдэг байв. Хадам ээж аавынхаа эрхэнд орж амьдрахыг хүссэнгүй. Иймээс тэр эргэлзэлгүй тааж бас бусдын хүснээр амархан өөрчлөгддөг хүн биш бололтой. Та нэлээд зөрүүдгүй юм. Тэгэхээр би таны хийсэн шиг хүлэмжинд ургуулсан зөөлөн цэцэг биш бололтой гэж хариуллаа. Тэр хоолны дараа Гумьон гэртээ хайрж найз залуугаасаа эргэлзэлгүй салав.
Охин нь сэтгэлээр унсныг хараад Исүн ажилчин хэтэрхий хэцүү үйл болж болно штэ гэж зөвлөв. Гэвч Гумён ээжигээ ядуу амьдралаар амьдрахыг хүссэнгүй. Исүн бид ядуу байсан ч тэр үедээ маш аз жаргалтай байсан гэдгээ хэллээ. Тэр жил Гумёныг эмээн бөгийн зан үйлд оролцуулахаар авч явхад Исүн охиноо өөрийнх нь ээж шиг хуучинсаг гэр бүлийг тэжээхийн тулд далайд шумбан зовдөг хүн болгохыг хүссэнгүй. Иймээс тэр тахилхан ширээг хөмрүүлж "Миний охин ямар ч хамаатнаа тэжээх үүрэг хүлээхгүй" гэж зарлав. Гуаншигийн ээж уурлан Исүнийг алгадаж эмээн муу ёрыг хөөхөр улаан шош цацсаар байлаа. Яг энэ үед Гуаншиг гэртээ ирж эмээгээ эхнэрлүүнд улаан шош цацаж байгааг харав. Эхнэрийг нь алгасныг мэдээд тэр нэгэн шийдвэр гаргалаа. Тэд бүх гэр бүлээсээ холбоогоо таслан дараагийн тосгонд өрөө түрээслэн амьдрахал болов. Тухайн үед тэдний амьдрал хангалуун байгаагүй ч Гуаншиг эхнэр хүүхдүүдийнхээ төлөө үргэлж чадах бүхнээ хийж хамгийн сайн хоолыг бэлтгэхийг хичээдэг байлаа. Нэг өдөр байрны эзэн ирж байгааг хараад Гуаншиг түрээсийн мөнгөө нэх гэж байна гэж бодоод хугацаа сунгаж өгөхийг гуйх гэж байтал байрны эзэн "Гян авахта нэг хүн танаа гэр бүлийн 3 сарын түрээсийг урьдчилан төлчихсөн" гэв. Тэгээд 2 хэсэг мах өгч түрээсээ хугацаанд нь төлсөөр байвал би танарт дахиад өөр зүйл өгнө гэж хэлээд явжээ. Тэр орой Исүн Гуаншиг 3 сарын түрээсийг хэн төлснийг тааж чадсангүй. Эцэст нь тэд учрыг нь ололгүй гэрлийн унтраан унтахаар хэвтлээ. Тэд орой бүр 9 цагт унтчихдаг байсан учраас байрны эзэн ихэд бухимддаг. Тэр туслах гэж эд зүйл авчрах болгонд тэд аль хэдийн унтсан байдаг байлаа. Энэ үед сайн хүн байх ч үнэхээр хэцүү болжээ гэж тэр боддог. Удалгүй Исүнд баярт мэдээ ирлээ. Тэр дахиад жирэмсэн болсон байв. Үүнийг сонсон захын загсны худалдаачид ирж түүнийг хатан хаа мэд асарч эхлэв. Хадам ээж эмээн түүнд сайн биш байсан ч Исүнд үргэлж тусалж байгаа зүйлээ хуваалцдаг сайхан сэтгэлтэй хуршүүд байлаа. Нэг өдөр Гуаншиг гэртээ ирэхэд гар нь гимтсэн байв. Исүн маш их санаа зовж гараа гимтээчгээд яагаад ингэж их ажиллаад байгаа юм бэ гэж загнав. Хэдий тэр уурлаж байгаа мэт харагдсан ч үнэндээ нөхөртөө санаан зовж байлаа. Одолгүй Гуаншиг өдрөө ирэх тусам эрт унтдаг болов. Исүн түүнд хоол унд авчрах болгон тэр аль хэдийн унтсан байдаг байв. Бидээр шарах нь улам нэмэгдсээр л байлаа. Нэг удаа Исүн ханцан өмдийг нь сүхэж үзэхэд түүнийг ажлынхан газартаа зодуулж хүчирхийлэлд өртөж байгааг нь ойлгов. Тэр өдрөөс хойш Исүн нөхрөө загнахаа болов. Өглөө эрт босон хоол бэлтгэж өгөөд "Ажилдаа сайн яваад ирээрээ. Би хөөхөдтэйгээ гэртээ чамайг хүлээж байна" гэж үддэг болов. Энэ дүр зургийг харсан хүн бүхэн Исүн Гуаншиг хоёрын шиг сайхан хайртай уулзрахыг хүсдэг байлаа. Исүн нөхрийнхөө амьдралыг арай хэлбэр болгохоор шийдэв. Тэр усан онгоцны ахмадын эхнэрт бэлэг өгөхөөр очиж нөхрөөсөө Гуаншигт арай зөөлөн хандахыг гуйгаасаа гэж хүслээ. Гэвч ахмадын эхнэр өөрөө ч нөхөртөө зодуулдаг болохыг Исүн харав. Тэгээд гуйгаад ч нэмэргүйг ойлгон хатагтай буруу зүйл бол буруу л байдаг. Амьдрал хичнээн хатуу утгагүй байсан ч та өөрийнхөө төлөө амьдрах ёстой гэж зөвлөв. Ингээд авчирсан бэлгээ буцаан аваад гарлаа. Гуаншигийг үргэлж зоддог ахмад нь урд нь Исүнтэй гэрлэхийг хүсэж байсан нөгөө хөгшин ир. Исүн өөртөө гэрлээгүүд хорсон тэр Гуаншигийг байнга тарчлаад юм байна. Нэг удаа тэр Исүнийг доромжлоход Гуаншиг дэвжиж чадсангүй. Тэр ажлаасаа гарахаа шийдлээ. Гэвч өнөөхөр "Чи ажиллахгүй бол эхнэр хүүхдүүд чи юу идэх юм бэ? Чи эхнэртэй үнэхээр ухаангүй дурлжээ" гэж доромжлоод Гуаншигийн хөл рүү өшөглөв. Яг энэ үед жирэмсэн Исүн тэнд хурж ирээд "Хинтээч орооцолдож болно. Харин Исүний нөхрийг оролдож болохгүй" гэж хашгирлаа. Исүн авчирсан бэлгээ шидээд Гуаншигийг татаж босгоод завшааныгын ашиглан өнөө хэрэг өшөглөөд амжив. "Миний нөхөр эндээс гарч ийн. Чам шиг хогийн амьтны төлөө дахиж ажиллахгүй" гэж зарлав. Энэ явдлаас хойш Исүн Гуаншигийг улам их өрөвдөх боллоо.